Хэн боловч хутагт алтан гэрэлт энэ судар номыг сонс, унш, түгээ, судалж бүтээ, ялж төгс нүхсэн бурхад өргөл хүндэтгэлийг хичээнгүйлэн уйлд. Түүнчлэн залрагсдын авралд багтах болно. Тэнцэшгүй үнэн бодит сэтгэлээр эргэж үл буцахыг болгоох болно. Үнэнхүү төгс буяныг хураах болно. Дээдийн ном үйлдэх тэр үест буяны ёсоор үл төрөх аваас түүнийг төрүүлж уйлд. Дээдийн номд сүжиглэн залбирч уйлд. Тийм үйлдэх аваас буян хишиг тань аривдах болно. Дээдийн номыг үл ойшоон үзэж буруутхан хэлж үл болно. Муутхан хэлж үл болно. Лам хувраг хутагт төрлөختний тухай элдв муу үгс хэлж ярьж үл болно. Тэгж уйлд буян хишиг тань аривдах болно. Дээдийн дээд хутагт алтан гэрэлт энэ сударт ном номлолыг ихэд болгон уйлд. ертөнцийн олон амьтны тусын тулд уйлд. Буян хишигт хөл болоод хүргэнэ. Амар амгаланг гар болгоод хураана хэмээн ялж төгс нүхсэн түүнчлэн заларсан бурхан багш зарлиглав.